Өрөм дөрөв эрхэмдэд үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн уран бүтээлчд 3 нэмэг хилэлцүүлгийг та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. За 3 нэмэг хилэлцүүлгийн тухайд Монгол Улсын засгийн газрын за салбар яам бүрийн тодорхой ажлуудыг өнгөрсөн 3 жилд юу хийв, ирэх одоо 10 жилүүдэд ямар төлөвлөгөөтэй байгаа вэ гэдгийг ярилцсан. Өнөөдөр бид бүхэн эдийн засгийн голлох салбар болсон уул уурхайн салбарын талаар ярилцахаар студидээ зочтой ирсэн байна. За зочноор уул уурхайн хүнд үйлдвэрийн сайд Ганбаатар, за дэд сайд Уянг, Муулуурхан бодлогын газрын дарга Минд Баяр нар студид ирсэн байна. Урилга хүлээж авчирсанд баярлалаа. За бидэнтэй ярилцаж асуулт тавихаар Монголын үндэсний олон нийтийн телевизийн редактор сэтгүүлч Цэвэр Ирлэн, олон нийтийн радиогийн сэтгүүлч Золцоо нар бэлэн боллоо. За бид 60 минутын хугацаанд Уулуурхан салбарыг ухаж төнхөөд олон талаас нь ярилцсан. Та бүхэн нээлттэй хариулаасаа гэж хүсэж байгаа. Тэгэхээр Уулуурхан салбар өөрөө мэдээж эдийн засгийн хамгийн голлох салбар. Тэгээд төсвийг бараг дийлэнх нь бүрдүүлдэг салбар. 23 онд ер нь төсвийн гүйцэтгэл, ажлын гүйцэтгэл хэрэг байв. 24 онд одоо энэ чинь нэг дараагийн төсвийн жил эхэлсэн байна. Ямар төлөвлөгөөтэй ажиллаж байна? Тийм, ер нь бол яг уу эдийн засгт үзүүлж байгаа нөлөөлөл жилээс жилд нэмэгдээд байгаа. Уулуурхан салбар тий. Жишээлбэл зөвхөн нэг тоо хэлэхэд нийт экспорт 93% нь. Тэгэхээр бид одоо уулуурхан салбараар л амьдрчин гэсэн үг. Тэгэхээр энэ бас нэг талтаа бол сайн тоо ч гэсэн. Манай салбарын зүгээс бол их сайн тоо. Гэхдээ нөгөө талаас эдийн засгийн зүгээс, улсынхаа зүгээс харахаар бол харамсалтай тоо. Нөгөө хөдөө аж ахуй хаа байна, нөгөө аялал жуулчлал хаа байна, нөгөө жижиг дунд үйлдвэрлэл, ажил үйлдвэрлэл хаа байна тий. Гэтэл яг салбарынхаа зүгээс бид бас энэ тоог тайлбарлах нь зөв. Гэтэл бид бол нэг 15 ойролцоогоор шүү, нэг 15 тэрбум доллар улс одоо оруулж байна. Тэрний энэ бол нийт төсвийн орлого юм бол нэг 34-35% одоо янз бүрийн татваруудаар Уулуурхан салбар бүрдүүлж байна. За 23 онд ер нь гол өөрчлөгдсөн зүйл бол зис алт оо босод төмөрч гэдэг нь босод юунууд бол нэх өөрчлөгдсөнгүү. Тэ энэ бол гүйцэтгэл бол оо төлөвлөсөнтэйгээ ойролцоо бол байла. За 23 оны төлөвлөгөө бол нүүрсийг бол бид анх 36 сая тонн гэж 22 оны нөгөө 23 оны төсвийг батлахтаа бол хийсэн. Тэгээд дундуур нь бид нар чинь 50 болгоод нэмсэн шүү дээ, тийм 50 сая тонн. Гүйцэтгэл нь 70 сая тонн болж өссөн. Юу нөлөөлвөө гэхэлэр бирж нөлөөлсөн. Бирж голлож нөлөөлсөн. Тэгээд хоёрдугаарт бас яг уу нөгөө цар тахлын дараа бүгдэм дэхтэр дардулсан юм бас нүүрс авах сонирхол нөгөө цар тахлын үеэр үүссэн хомсдлоо нөхөх бас энэ сонирхол бас нэлээд нэмэгдлээ. Хоёрдугаарт бас яг уу манай талаас бодлоо авахш талд өөрийгөө ойлгуулах уулзалтууд төрийн дээд хэмжээний айлчлалтууд те нэлээд ба явсан. Тэр хамгийн гол 50-аас дээш хувийн нөлөөс нь бол бирж үйл ажиллагааны нөлөөсөө илт хад болсон. Хэн нэгэн даргын араас хөөцөлдөхгүй болсон. Тэ ширээн дээр илт хад. Тэгэхээр ганцхан өвөр Монголын бүс нутгийн одоо компаниуд нүүрс аваа чааш нь борлуулдаг байсан бол одоо Хонконг, Шанхай одоо ур зүгийн компаниуд нүүрс авах боломжтой болсон. Тэр ч өрсөлдөөн бий болсон. Тийм учраас та бүхэн мэдчихэе. $80 байсан нүүрс одоо дунд 60-70-$180 болсон шүү дээ. Энэ өөрөө одоо үнийг өсгснөөс гадна хэмжээг өсгөхөд голж нөлөөлсөн. Тийм юм чи ил тад болоод ирэхлээр ойлгомжтой болоод ирэхлээр хүмүүс ч шал оролцоно өөр болж шүү дээ. Өмнөх жилүүдэд бол ямар дарга дээр очиж ямар гэрээ байгуулах вэ? Миний өрсөлдөх ямар үнээр авч байгаа бол надаас хэд дахин хямдхан авчиж байгаа бол мэдэхгүй. Тэгээд тэр ер нь тэгээд мэдэхгүй юм руу хүн очиход нэг тэг ал хайчиж байгаа хгүй тий. Тэгэл нөгөөдүүл нь бас бодлантаа дундаа бодлантаа уулзрас тэгээд өрсөлдөөн байхгүй энэ салбар чиг өөрөө тэгээд асуудлыг одоо хойш нь татчихжээ шүү дээ тий. Товчгоо хэлэхэд бол тэгээд 24 онд бид нар бол 60 сая тонн нүүрсийг төлөвлөсөн байна. А зэсийг бол бид нэг одоо ойролцоогоор 1.4 сая тонн зэсийн баяжмал экспортлдог бол бид 1.5 сая тонн гэж төлөвлөж чинь зүгээр яах вэ? Ирээдүйд бол зэсийн баяжмал бол нэлээ нэмэгдэн би дараа дараагийн асуултанда бол хариулахдаа энэ талаар бас тодруулъя. За тэгээ алтны хувьд бол ер нь бол нэг ойролцоогоор 20 тонн та бүхэн сайн мэдэх бах тий гэж төлөвлөдөг энэ жил нэг 18 сая тоннд үргэсэн. За цаашдаа энэ алтны бодлогыг ч гэсэн би дараагийн асуултанд хариулахдаа хариулъя. За тэгэхээр одоо за нүүрсээ биржээр арилцсанаар үн өслөө гэж алт зэс мөнгө гэд бусад бүтээгдэхүүнээ биржээр хизээнээс арилжиж эхлэх юм бэ. Энийний одоо нөхцөл юу нь ер нь бүрдсэн үү?
маш зөв асуулт байна. Жишээ үед сая он гарган гутал нөгөө биржийн төв хуулийн дагуу засгийн газраас тэмдэглэл гаргаад зэсийг одоо биржээр арилжиж эхэл гэдэг даалгаврыг надад өгсөн. Уулуурхаа яамд гэсэн үг. Тэгээд бид бол ажлын хэсэг гарцсан. Одоо нэг дөрөв удирлалтаа багтаад за хоёр дахь удирлалаас эхлээд гэх юм уу. Ер нь бол нэг дөрөв юм уу таван сараас эхлээд бид Эрдэнтийн зэсийн баячмлын 5-10% биржээр зарна. Гэтэ энд нэг зүйл байгаа. Эрдэнтийн зэсийн баячмал бол нүүрс шиг биш. Лондонгийн биржийн үнээр зарагдчихдаг тий. Ер нь бол гайгүй үнээр зарчдаг. Яг ингээ хажуунаас харахад. Гэтэ манай зэсийн баячмлын эрэлт бүгдээм тагтад ард улсад ч гэсэн тэр Солонгос, одоо Вьетнам, одоо Тайланд гэх бусад улсуудад бол маш их эрэлттэй. Тийм учраас бид 5%-ийг ядаж 5%-ийг. За энэ 5% бол ойролцоогоор энэ баяжмал бол нэг ойролцоогоор нэг 600-аас 650 мянган тонныг бол бид экспортлж байгаа. Энийн 5%-ийг бол бид биржээр зарна. Яагаад 5% гэдэг асуулт бас гарч ирсэн те? Яагаад 100% зарахгүй? Тэгэхээр бид ингээ урт хугацааны гэрээтэй. Тэр урт хугацааны гэрээ байгуулсныг шууд дундуур нь ороод биржээр зарах чинь таны гэрээ хамаагүй. Энэ одоо олон улсын жишгийг гэдэг юм хөрөнгө оруулагч нарын асуудыг хөндөж бол болохгүй. Аажмаажмаар явна. Дүүрсийг бид бол 30%-ийг 23 онд зарсан бол 24 онд 50%, 26 онд 70%, 28 онд ер нь ихэнх гэрээнүүд дуусах бах урд өмнө байгуулцсан. Зисэн дээр ч гэсэн бид бол ийм алхам алхамаар явна. Түүнээс өш бас хөрөнгө оруулагч нар талаа хамаагүй хөндөж болохгүй. Хөрөнгө оруулагч нар талыг бас хөндөтгөх хэрэгтэй. Олон улсын өмнө байгуулсан гэрээнүүдэд хөндөтгөх хэрэгтэй. Тийм учраас алхам алхамаар явна. За ямар ч байсан Лондонгийн биржийн үнээс илүү үнээр зисээ зарна гэдэгт бол бид итгэлтэй байгаа. Цохион байгуулалтын ажлуудыг хийж гин. Бүгдэн төгтөрт ард улсын элчин сайдын хамтаа хамтраад бүгдэн төгтөрт ард улсын зэсийн үйлдвэрүүдийн дунд хилцүүлэх цохион байгуулна. Одоо уулз цохион байгуулна, суртчилна. Энэ бэлтгэл ажлууд явж гин. Тийм учраас 4 сар 5 сар гэж байгаа. Тэххгүй бас сурчлаад хилээд уулзалт хийгээ танилцуулж явахгүй бол огцон зарвал бас Лондонгийн биржийн үнийг зарчдаг. Төсвийн орлого ер нь бол боломжийн зис бол боломжийн зарчдаг. Нүүрс шиг бол биш шүү. $80 дэлхийн зах зээлийн үн $400 байхад $80 зараад баахан хоорондоо маргалдаа суудаг бол салбар бол биш их болгоомжтой зөв бэлтгэлтэй хөдлөх ёстой. Зарах талын үнийг шууд хэлдэг. Тэгээ олон улсын одоо энэ хилцэл хийх юм заашгүй шаардлага байгаа. Энд дээр одоо цаашид анхаарах асуудлууд бий гэдэг зүйлийг бол хөндлөнгөөс хүмүүс ярьж байгаа. Энэ чиглэлд бас та бүхэн ажлаа хэрхэн сайжруулах. Энэ удаад бид бол эхний ээлжинд бол бид шууд спот хилцлэр шууд одоо зарна. За одоо форвард гэдэг юм уу бусад хилцлүүдийг бид дараагийн ээлжинд тавьж байгаа. Эхний ээлжинд бол бид 5% шууд одоо бэлэн мөнгөөр зарнаа л гэсэн үг тийм. Яг ямар нэгэн нэмэлт хасалт энэ төр хийхгүй. Одоо Эрдэнэ төвлөр бол тодорхой хэмжээний үйлдвэрийн болоод тайлбарлах зардлуудыг хасдаг. За бид бол тийм одоо бодлантай тийм маргаантай зүйлүүдийг бол одоо гаргаж тавихгүйгээр шууд дуудах хүнээ тавиал. Тэгээд олдсож байгаа компаниуд нь одоо юу гэнтэй $1-аас биш $50-аас эхэлт юм уу $100-аас эхэлж дууднаа, нэмж дууднаа гэдэг шалгууруудыг тавиал. Тэгэл явчихна. Ер нь бол Монгол улсад орж ирэх өгөөч нь нэмэгдэх тэр зарчмыг л барина. Дэдсад одоо хятадын талаас нүүрсний импорт дээр албан татвар авах гэсэн мэдээлэл яваад байгаа байхгүй. Албан мөн биш юм гэдэггүй. Тэгээ эрүү ингүүл манай экспортод нөлөөлөх үү? Манай одоо л сая 1 сарын 1-ээс 3% татвар нь бол тавигдсан үнэн лээ. А энэ мэдээлэл үнэн мэдээлэл юм байна тийм үү? Тэгээд юун дээр засаан бүх найм татвар тус Австрал болон Индонезид болохоор 10% татвартай юм лээ. Эдийн засгийн хөгжлийн яамнаас энэ татварыг 3% татварыгаа одоо 10 болох боломжтой юу гэдээ ярилцлуур хийгээ явж байгаа гэсэн мэдээлэл өч төрх эдийн засгийн хөгжлийн яамны хөрөнгө оруулалтын газраас бол авсан. Тэгээ манайх нөлөөлөхгүй эсхийг болохоор уулархан бодлогын газар дээр бол судалгаа хийгдчих хэвээр. Гэхдээ өмнө нь ковидын өмнө бол авч ирсэн татвар. Тэр нь буцаад ковид үед байхгүй болж байгаа дахин сэргэж байгаа. Тийм. Тэгэхээр сая өмнө авч ирсэн татвар гэхэлэр энэ зүгээр шин татвар биш байхгүй тийм. Зүгээр л өмнө байсан 4 жил ковидос болоод зогссон байсан. Сэргэсэн л гэсэн үг. Тэгэхээр судалгаа нь танай газар дээр явж байгаа юм. Тийм. Бид ерөөхдөө хятадын нүүрсний импортын татварын тогтолцооны судалгааг нь судлаад дуусчихэв. Тэг яг хоо АСЭМ-ийн гишүүн орнууд, доктортой худалдааны, чөлөө худалдааны гэрээтэй улс орнуудад бол татварын хөнгөлтийг эдлүүлдэг юм байна. Бүгд нэгтгэж тарт бас
бүх бомтоор ижилхэн татварын тогтолцоотой. Аа тэгээ гогсчих нүүрсэн дээр бол 6%, эрчим хүчний нүүрсэн дээр уучлаарай солилцоо. Гогсчих нүүрсэн дээр 3%, эрчим хүчний нүүрсэн дээр 6% татвартай байгаа. За тэгээд ер нь бол энэ татваруудаас чөлөөлөгдөж байгаа 25 улс байт юм байна. Тэр 25 улсыг судлаад үзэхлээр ер нь бол 11 улс нь АСЭМ-ийн гиш улсууд, бусад нь чөлөө тодалтааны хэлцээртэй олон тусгайлсан байгууллагын хэлцээртэй ийм усууд байт юм байна. Тэгэхээр манайх ягаад Монгол ягаад тэнд багтахгүй нэ гэдэг бид нар асуудалж үзэж байна. Манайх ч одоо уул нь бүгд амьдрах төр хятад улстай маш өндөр түвшний харилцаатай түншлэлтэй гэж үзэж байгаа. Гэхдээ бид нарын тэр түншлэлийн стратегийн түншлэлийн хүрээнд энэ татварын тогтолцоо маань багтаагүй байгаа. Тэгэхээр бид нар дараагийн хэлцээнд явах хэрэгтэй гэхээр бид нар стратегийн түншлэлийнхаа хүрээнд юм уу эсвэл чөлөө тодалтааныхаа хэлцээрийнхаа хүрээнд энэ татварынхаа асуудлыг хөндчих юм бол бас чөлөөлөгдөд хөнгөлөгдөд явчих боломж байна гэж харагдах. Тэгээ сайн асуулаа бас ер нь төсөвт яаж нөлөөлөх гэдэг нэгэд эргээд харах юм бол тэр татвар маань нөгөө хэдийн цаана байгаа бомт төр хийж байгаа арилжаанд ногдож байгаа татвар. Өөрөөр хэлбэл хэдийн бомт төр байгаа хулдай хөвчтэй талаас нь бодож авч байгаа өмнө дэр ногдуулж байгаа татвар байхгүй. Тэгээ бодох юм бол эргээ харахаар манад орж манахаас гарахын өмнөх үнтэй харьцуулахаар айгүй өндөр татвар юм шиг харагдаад байна. За багаар бодоход ихэр бодох юм бол баг амнатын төвшөнд очих. Манай өөрсдийн ногдуулж байгаа амнатын төвшөнд очихоор хэмжээний тийм дүнтэй нөлөөлж магадгүй байдлаар харагдаад байгаа. За яг хөө тэгтээ зарлагдж байгаа өнүүд бол өөр өөр байгаа. Тэдний ногдуулж байгаа тариф нь яг тэрнтэйгээ дүүцэж чинь үгүй юу гэдэг бид өнөөдөр одоо судлаад дуусчод ерөөхдөө энэ дэр нэг тодорхой эцсийн тоотой болчих гээд байна төсөв. Тэгээд мэд үйл арга яриан дээр хэлэхэд одоо нэг сар өнгөрчлөө шүү дээ. Тэг яаж нөлөөлсөн бэ гэхэлэр бид 7 сая тонн үрс нэг сард экспортлоо. Энэ нодлингийн болоод за нодлон бас нэг хагас оо нэг сарын 10-нд билүү оо хил нээгдсэн баг тий. Тэгэхээр 19 онтой энэ хамгийн сайн онтой гоо энэ харьцуулахад бол хэд дахин илүү байгаа. Тэгээд 7 сая та бүхэн 12-оор үржилгээд хэд гарах вэ? Бараг 100 жилийн 70 дэше явах нь шүү. Тийм хамаагүй өндөр болж байгаа. Тэгэхээр бид бол хэрвээ энэ татвар нөлөөлдөг байсан бол 1 сарын бол нөлөөлөх ёстой шүү. 1 сарын 1-нд тавигдсан. Тэгэхээр бид бол 7 сая тонн нүрс одоо нэг сард дуусчаад байна тий экспортлсан байна. Одоо нүрснээс ер нь нүрсний хэрэглээ буурна. Бүрэн татгалцсан гэдэлхийд яриад эхэлчлээ манайх ч гэсэн тэр бодлого руу явж байгаа. Тэгвэл хор металл олборлох тал дээр яг энэ тал дээр одооноос эхлээд ямар одоо бодлогод хэрэгжиж байна вэ? Маш зөв асуулт байна. Ер нь манайх их бодлого юм тий одоо юу гэдэг бизнесийн үйл ажиллагаанд оролцоол одоо Эрдэс Монголын үйл ажиллагаанд оролцоод одоо тэрийг тэр гэрээг ингэж хээ энэ хүнийг ингэж тавь тэр дарга тавь манайх одоо тийм ажил бол хийхээ болоод 11 оноос хойш шүү 2011 оноос хойш манай уул уурхай ям бодлогын ажил одоо нүүрсээ биерчээр зарахгүй зэсэр биерчээр зарахгүй хаана үйлдвэр хийх үү зэсайлвал үйлдвэр хийх үү одоо энэ бодлогын ажлуудыг хийдэг. Тэгэхээр бидний одоо тавьж байгаа хамгийн гол зорилго бол уул уурхайг дотгон солонгоруулах асуудал байна. Та одоо бид ингээд гурван том дуурхаанаас л одоо хамааралтай байна шүү дээ. Тэ одоо Эрдэнд Эрдэс таван толгой оюу толгойч гэдэг юм тэ. Тэгтэл энэ уурхаанууд одоо нөөцөнд багсаад ирвэл бид яах вэ? Монгол улс ер нь хэцүүд нэ гэсэн үг. Зарим хүмүүс нүүрс унахад л Монгол улс сонин болноо гэдэг одоо их хурал дээр зарим хүмүүс яриад байгаа шүү дээ. Тэгэхээр бодлого яамны хувьд бол ямар бодлого ярьж байна гэхэлэр за бид одоо тандн судалгаа гэдэг юм уу хайгуулын өмнөх одоо энэ хайгуулын одоо компаниудыг Монголд урьж одоо Монголын одоо хөрөнгө оруулагч нар шалгаагүй гадны хөрөнгө оруулагч нар шалгаагүй авчирах хэвчээ тий тэр компаниуд хайгаад дараагийн эрдэнтийг дараагийн оюут толгой тэр газрын овоор элементи батарейн төвгийг хайж илрүүлж олох хэвчээ. За өнөөдөр байгаа ордууд дандаа социализмын үед нэгц одоо тэр газрын овоор нь шалгаагүй тэр батарейн төвгийг нь шалгаагүй. Гэтэл манай улс өөрөө гадны судалгаагаар одоо Эрдэс баялагын хитийн төлөвийн хувьд бол Орсын холбооны улсын дараа ордог ийм өндөр хитийн төлөвтэй улс. Бид яагаад ингээд Педак руу одоо Канада руу байнга яваад идэг вэ гэхэлэр тэнд яагаад германууд нэг ач холбогдол өгөхгүй байгаа юм те Спан гэдэг юм одоо томоохон Америк нэгдсэн бид бол одоо ашигт малтын хэтийн төлөвийн үед бол одоо Канада Австралитай өрсөлдөхгүй Казахтай өрсөлдөхгүй хэмжээний ийм баялагтай гэдэг гадны улсууд судлаад гаргачихад байгаа юм. Тэгэхээр бид энийгээ ирж хайж олох хэрэгтэй байна те. Тэгэхээр энэ талар бодлогын хувьд бол бид нар ер нь агаарын геофизикийн ажлыг одоо маш одоо хурдтайгаар зүү хийх ёстой гэж одоо уул уурхай юм үзэж байгаа. За агаарын геофизикийн ажил гэж юу вэ гэхээр энэ бол тоноглосон дорон, онгоц,
одоо сателлайт иймэл дагуул ашиглаад хаан одоо энэ баялгийн илэрчсүүд байна, хаан хитийн төлөвний илүү байна гэдгийг орчин үеийн технологи ашиглаж одоо судалнаа. Хуучин бол одоо өрөм тавиал одоо явдаг байсан бол бид бол өрмнөөс өмнө тэр одоо энэ бол бид ингээд бүхэл газар дээр нүүрс хайгаад тах юм уу? Бүхэл газар дээр алт тухуулдаад тах юм уу? Одоо бидний газрын хавар элемент илэрч хаана байгаа. За тэр агарын геобайцгийн ажлыг бид олон улсын тендер зарлж байгаа. Төсөв дээр бид 40 тэрбум төгрөг тавьсан 24 онд. За энэ ажлын үр дүнд бол бид нэлээд тийм орчин үеийн шаардлагын датаг хангасан мэдээллийг олон улсын хайгуулын компаниудад өгнө. Ер нь олон улсын хайгуулын компани орж ирээд биднээс дата нэгж байгаа байхгүй юу? Одоо мэдээлэл гэсэн үг шүү дээ. Ер нь бидэрт нэг суур мэдээлэл өгч ихлээр бид бол өнөөдөр өгч байгаа мэдээлэл бол 50,000-ын зураглал, 200,000-ын зураглал. За энэ бол жоохон өсөрчихсөн байгаа юм. Тэгэхээр олон улсын шаардлага хангасан датаг өгнө. За энэ бол сая 23 онд нэг 2 тест гэж энэ олон улсын тендер зарласан. Энд бол одоо дэлхийн ер нь томоохон компани болох Excalibur гэж компани шалгараад одоо тайлан 2 сарын 10-даар дуусаад бидэрт өгөх ёстой. 2 сарын 15-нд. За 20 энэ бол зөвхөн тест байсан. 24 онд одоо бид бол нэгэн тийм томоохон хүлээцтэй байна. За тэгвэл ер нь газрын ховрын болоод энэ батарейн түүхий эдийн салбарт төрөнг оролт огт байхгүй бол биш шүү. Одоо Солонгосын нэгэн томоохон компани Монголын литийн ордонд төрөнг оруулсан. Одоо бараг 60 сая 70 сая доллар байх шүү. Тэгээд тэр компанийхан бас өөрийнх нь хувьцаа нь өссөн. За энэ бол манад бол литий болоод батарейн түүхий ирээдүй бол маш их байна. Газрын ховрын ирээдүй ч маш их байна. Энийгээ бид одоо гэхдээ энэ салбар өөрөө юу гэдэг нь те нүүрс шиг зис шиг их хурдан одоо эцсийн бүтээгдэхүүн гарч идэггүй. Та бүхэн сонссон байх. Европт одоо литийг орд нэгдлэх бараг 12 жилийн дараа за газрын хорийн элементгүүд бараг 15 жилийн дараа эцсийн бүтээгдэхүүн гарна гэдэг. Тэгэхээр энэ өөрөө их тийм нууцлагдмал технологи нь одоо өөрсдөө их нуудаг ялангуяа хятад ард улс солонгос улсууд те. Тэгээ бид бас тэгээд нэг тандын судалгаанд дээр л хөрөнгө оруулсан биш одоо та бүхэн бас сонссон бах бүгдэн төг солонгос ард улсын бүслэгөө тусдамжаар одоо газрын хавар элементийн судалгааны төв ашиглалтанд орж байгаа. За энэ судалгааны төв бас бидний ирээдүг их тодорхой болгож өгөх хаа гэсэн хүлээлттэй байна. За энэ тоног төхөөрөмж нь одоо 1-2 сард солонгос хувьцаас ашигтад орж ирэх байх зүгээр бодлогын хэмжээнд богино хэмжээнд ярихад бол юм байна мана. Хоёр бас дэлгэр үүлээ тариулах байх тийм. Ер нь бол хайгуулын үйл ажиллагааг дэмжсэн бодлого баримталж байгаа. Хайгуулын салбарыг дэмжих үүднээс тусгай төвшөөрлийг сонгон шалгуулалтаар олгох талбайг үе шат дараатайгаар нэмэгдүүлсэн ийм одоо үр дүнтэй 2023 онд ажилласан. За ингээ хайгуулын үйл ажиллагааг дэмжиэд явуулах сай сайд илтгээр 10 жилийн дараа бид нар мадгүй литийн ордыг за литий гэдэг мань уур бол батарейн түүхий эдийнийг гол литийн батарей гэж ярьдаг ч тийм. Түүнээс гадна кобальт байна, никель байна, балчлуу байна. Тэгэхээр эдгээр бол манай Монгол улсад олдох өндөр потенциалтай учраас хайгуулыг нь хийх ёстой. Тэгээд яг зөвөр Монгол улсынхаа нутаг дэвсгэрт хайгуулын үйл ажиллагаа хийж байгаа цар хүрээг харахаар манай нийт нутаг дэвсгэрийг 100% гэж үзэх юм бол 76% нь бид рүү огт юу ч хийх боломжгүй тийм талбай байдаг. Энд нь болохоор ус орон нутгийн тусгай хэрэгцээний газар тусгай хамаарал хуулиараа боломжгүй гэсэн үг. Газрын тухай хуулиараа хадруулаад нэг юм асууж л даа. Одоо жишээ нь за Гамбатар сайдаас өмнө 2 цаг 2 чудаагийн тушаалаар хайгуулын нөө сонгон шалралт зарлах зарлсан. За энэний дагуу маш олон газар хайгуулын лицензүүд олгогцсон. Орон нутгад юу үсэж ийн гэхээр нөгөө нэг ой усны сам бүхий газар тавцалтай. Яг булгын хаажууд, булгын бүр бүхэлд нь ингээд лиценз олгогцсон. Ийм асуудлууд маш их одоо хил ам дагуулсан юм болж байгаа л да. Яг энэ дээр одоо жишээ нь танаа яам гэхэд яг энэ талаар хэр мэдээлэлтэй байгаа вэ? Энийг одоо эргүүлээ залруулах ямар боломж байна? За энэ дээр бас нөгөө нийт яг энэ телевиз үзэж байгаа хүмүүсийг иймэрхүү мэдээлэл гарах юм бол яг шалгаж үзээсэй гэж бол хэлмээр байгаа юм. Тэгэхээр яагаад тийж хэлж байгаа юм хэрэг сонгож шалгуулалтын талбайг Монголын засгийн газар юу гэж баталдаг? Баталгаасаа өмнө Ашиг Матан газрын засгийн газар дээр байхта орон нутгаас бүх тэр давхцлууд нь байна уу гэсэн зөвшөөрлүүдийг нь авдаг. Тэгэхээр ер нь бол ямар ч талбай давх хоригдсан хязгаарлсан талбайтай давхцсан байх үндэслэл байхгүй боломж байхгүй. Тэгэхээр одоо юу гэдэг давхцаад байна гэдэл хэлдэг. Үзэхээр нэг 40-50 км-ийн зайтай байдаг. Тэгэхээр энэ нь юу гэхээр түрүүн бас би тантай хальт ярьжсэн тийм манай хайгуулын салбарыг дэмжихгүй байна. Гэхдээ бид нар бодлогоороо цааш цааштай таны хэлсэнчлэн одоо энэ газрын ховор металлын чиглэлээр цаашаага бид нар
том тоологч болох потенциал байгаа учраас явмаар байна гэд явангууд хайгуулыг хийхгүй байвал бид нар амжилтанд хүрэхгүй. Ашигт малтмал бол ашигтай байх үедээ л ашигтай болсон болчиход байгаа тийм. Тэгээ сэтгүүлчийн асуултанд тодруулаад хариулахад урт нэртэй хууль гараад дараа нь 2014 онд засгийн газар нэг шийдвэр гаргаад тэрээр одоо юу гэдгийг салбислын цэг өөрчлөн гээд тэгээд баахан одоо хуучин одоо тэр урт нэртэй хуулийн үеэр ингээд хориглогдсон байсан дисцин зүүдийг сэргээгээд тэгээд ухуулсан тийм зүйлүүд байна. Одоо ч гэсэн намайг сайд болсноос хойш тавлсан гэрээ гэдгээр нэг тиймэрхүү одоо тэгээд 2014 оны засгийн газрын шийдвэрийг үндэслээд тэгээд баахан одоо алт өнгөчтэй те одоо ялангуяа алт руу тэрийг бол бид бүгдийн төтгөл зүйлсэн байна. Одоо бид нэрт манай яам их шүүхтөгөд явж байгаа. Тэгэхээр бол энэ ер нь бол цаашдаа бол бичил гэдэг юм уу? Түгээмэл бичил гэдгийг одоо та бүхэн бодё. Дэлхийн нийтэд бичил гэдэг чинь хурд зээтүү барьсан хүмүүс хэлж байгаа. Гэтэл өнөөдөр манай бичил урхачд бол бараг томоохон уурхаа хэмжээнд хүрсэн. Технологитой, техниктэй, хүнтэй тэгсэн мөртлөө манай ашигт малтмлын хувьлаас гадуур татвар төлдөггүй орон нутгатайгаа хувилдсан ийм маягтай. Тэг хүн хараад эн чинь уул урхаа л гэж харж байгаа. Түнс энэ бол зүгээр бичил байна гэж хинч харахгүй. Дээрээс нь түгээмэл тархацтай гэдэг нэр энд орч гэсэн энэ ажиллагаанууд явагдчихээн. Түгээмэл тархацтай гэдэг нь юу хэлж байгааг бол хайрга, дайрга, илс одоо шавар те энийг олборлох ёстой. Бас манай одоо ашигт малтмлын хувьл гэдэг нь манай яамд харьяал гэдэггүй орон нутгийн засаг цагаараа олгодог. Бас л газар онгоцсон төхөн сэргээлт хийдэггүй. Тэгэл иргэд хараад ахаал уул урхаа явж гин. Мэдээж тэнд чинь алт тухаад байгаа юм чинь уул урхаа л гэж харна шүү дээ. Энгийн хүн инж гэсэн харсан те. Тэгэхээр энийг бол бид одоо ашигт малтмлын хувьлаараа бүгдийн ашигт малтмлын хувьландаа буцаагаад нэгтгэж байгаа. Тэр засаг замбраагуу явж байгаа. Ер нь бол бид одоо алтны хувьд бол би бас түрүүн тодруулаад хэлээ гэсэн. Алтны хувьд бол бид нэх их тэгэж одоо юу гэдэг нь заавал 20 тонтой хүргэн 20-оос илүү гаргана. Заавал одоо алтаа авах хэрэгтэй гэдэг энэ чиглэл рүү явахгүй байна. За бид бол ЗИС бидний 1 ноймрын ирээдүйд одоо Монгол улс ер нь бол ЗИС бол хамгийн одоо ирээдүйдтэй салбар ЗИС-ийн өмч хашаа өснө. За газрын овоор элемент батарейны төвд бусад металлууд руу уулуурхай бодлогоор одоо анхаарч байгаа. Энэ тал руу бид одоо манай уянга сайд хэлсэн хайгуулын салбарын нэг өрнө. Энэ тал руу Монгол улсын бодлого бол явна. Гэтэ би зүгээр алтыг бүгдийг нь хайчих гэж байгаа юм биш. Бид цаашдаа зохимжтой хэмжээнд нь байна. Ухуулах газар л ухуулна. Түүнээс одоо юу гэдэг нь те сэлэн гэдэг юм уу, өвсгэлт гэдэг юм уу, газар тариал аялж болчих хөгж бүсэд бид өнөөдөр нэх одоо эдийн засаг бас ч гэж хайцсангүй гайгүй байна шүү дээ. Түүнээс алт хөтөлбөр хэрэгжүүлэл эдийн засаг унах гад ч гэдэг юм уу, одоо төрийн албад цалингаа өгч чадахгүй хүрээл одоо тэтгэвэр тэтгэмж олгож чадахгүй тийм байдалд бол хүрээгүй. Тийм байдал ер нь гайгүй байх гэж бид харж байгаа. Тэр учраас төрийн бодлого бол одоо тэгэж байгаль орчныг сүйтгсэн тэр одоо уул уурхайг бол уучлаарай одоо дэмжихгүй ээ. Хүн ногоон тэгээд одоо илүү одоо тий байгальд одоо ирэлттэй тийм одоо салбарыг л уул уурхай юм бодлогоороо дэмжинэ. Ер нь бол тэгээд сонгож шалгалт үйл ажиллагаа ч гэсэн цахим болсон. Хэн нэгэн хөндлөнгөөс оролцох боломжгүй болсон шүү гэдэг хэлье. За уянга сайд юм. Байгаль орчинд халгүй одоо ээлтэй ийм бодлогыг бий болгоно гэж. Тэгвэл ашигт мэтлэн тухайн хувьд яг энэ агуулгыг яаж оруулж гэж байгаа бол одоо ч гэсэн орон нутгийн иргэдийн эсэргүүцэл маш их байгаа шүү дээ. Тийм ээ. Алтын наавд авдрын өргөдгөө бидний усыг одоо байхгүй болголоо. Байгаль орчин сүтгэлээ гэдэг асуудал байгаа шүү дээ. Энийг цогцоор нь яаж гаргаж ирэх вэ? Яг цогцоор нь гэх юм бол бид ер нь бол зүгээр их олон зүйлээр тайлбарлана. За манай хоёр тайлбарлах байх. Зүгээр би нэг зүйлийг дутгалт бол өмнө нь огт байгаагүй хаалт гэдэг зүйлийг бид бол оруулж ирж байгаа. За хаалтаа одоо заавал хийсэн байх ёстой. Нөгөө өнгөчод ингээд орчихдээ биш. Тэрийг хийх юм бол урчлаад барьцаа байршуулах хэрэгтэй. За тэр барьцаага хийцаа авах байх хэлэр хаалтаа хийж л аав. Хаалт гэдэг нь юу вэ гэхэлэр одоо унган төрхөнд нь гэдэг юм уу те ямар нэгэн байдлаар тэр ингээд нэг ухцсан нөх одоо юу гэдэг хүн мал амьтаа очиод унаад өгчихгүй ер нь бол тэр одоо хаалтыг маш одоо зөвхөн төвшөнд хийх хэрэгтэй. Тэр барьцааг бол бид мөнгөөр авахгүй ямар нэгэн байдлаар санхүүгийн өөр хэрэгслэр авнаа л гэсэн юм байна. Мөнгө бол тэгэд юу гэдэг нь те ханшин унаад 20 жилийн дараа 10 жилийн дараа зөв ашигт малтмлын хувьд нэгэн тиярсних бид бол ашигт малтмлын хувьд энэ би зөв ганцхан зүйлийг хэлий. Ер нь бол хүмүүс одоо аж ахуй нэгжүүд гадны хөрөнгө оруулагч нар лиценз одоо тусгаж зөвшөөрлийг 20 жилээр аваад 20 жилээр сунгаж байгаа. За энэ бол одоо бүр 2006 оноос хойшлж байгаа. Гэтэл
энийг одоо ажил одоо юу гэдгийг тий одоо хайгуулаа хийдэггүй ажиллаа хийдэггүй тэгсэн мөртлөө одоо мөнгөө төлөөл байлгаад идэв үү яг яах гэж юм гэдэггүй тэгээд одоо ямар нэгэн шалтгаанаар хүчингүй болох цар шүүхтэр очиж сэргэждэг мөнгөө төлцсөн тэг манай хувьд нэр нь баг хуулийн залтал тэр юм да мөнгөө төлцсөнд бол одоо шүүх бол баг сэргэждэг тэгэхээр бид бол тэр тусаж өвшөөрлийн төлбөрийг олон улсын жишгт нийцүүлээд өндөр болгож байгаа. Олон улсын жишг гэж хэний жишг вэ гэхээр Канада, Австралийн, Казахийн тэ Оросын холбооны улсын Өмнөд Африкийн бүгдээрээ тус Чил, Перугийн хэмжээнд хүрэж байгаа. За энэ тохиолдолд бол тэр одоо лиценз эзэмшигч нар тэр том том талбаануудаа өөр дөрөө байгаа гэвэл жил болгон тэрбум тэрбумаар нь лицензийн төлбөр төлнө. За тэгэхээр өөрийнхөө чадах талбайгаа авч үлдээл чадахгүй талбайгаа дөрөд буцаах хэрэгтэй. Тэгэхгүй бол өнөөдөр бол одоо 20 30 жил бараг тэрэн дээр нь сум үүссэн байна шүү дээ тий. Одоо тэр лицензийн талбай дээр нь нэг цоош сум үүссэн. Тэгээд нөгөөх нь сумтайгаа маргалдаал сууж байгаа. Энэ миний лицензийн талбай гэж тэрэн дээр нь сурчлын бүс үүссэн. Гэтэ бид одоо юу гэдгийг тий хариуцлагатай ногоон явж байгаа уулахрахаг одоо мэдээж уулахрахаа яа маш их дэмжин хөрөнгө оруулагч нарыг хайж байгаа. А гэхдээ одоо юу гэх юм те одоо чаашаа бодлолтон борлуулах гэдэг юм уу? Эсвэл одоо эн чин миний л өмч гэдэг утгаар нь одоо ингээд өөр төрөй байлгаал гэдэг ийм байдлыг бол дэмжихгүй нь эргэлтэнд орох хэвээр. Энэ нэг чаддаг хүн хийх хэвээр. Хөрөнгө оруулалтаа урдаа болох хэвээр. Тэгээд нэг зүйлийг хэлэхэд манай нийт газар нутгийн 3.5% нь хайгуулын лицензийн талбайд байгаа гэдэг хэлий. Өнөөдрийн яг тоо баримт. Түүнээс чинь зарим нэг хүмүүс хэлж байгаа шиг Монгол улсын тал нь зинцэн зүйл бол байхгүй гэдэг яг альбан ясуур тоо баримттайгаар нь хэлээ. Дэд цайдаас асуувал боловсон хүчин байна. Өндөр технологийн одоо технологиуд манад нэтэр нэ гэдэг чинь. Тэгвэл энийг ажилуулах хүн маа байгаа юм уу? Би шинжлэх ухааны технологийн сургуулийн багшаас яриа авч ирсэн чинь нэлсэлт маш их цөөрсөн. Аа нэг 200-аас бага одоо оюутнууд орж ирлээ гэхэд бараг төгсөлт нь өрөөс 20 хүүхэд одоо гарч байна. Буцаад ажлын байртай байна уу гэдэг ингээ харахаар бас л чамлахаар байна. Энэ дээр одоо бүр онцгой анхаарахгүй л энэ салбарыг авч явахын хүмүүс он байхгүй болох гэдэг нэг зүйл яриад байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ дээр бодлогоор бид юу хийх ёстой вэ? Их том асуудал бол үүсээд байна. Тийм тэгээд тэрийг олж харсан асуулт тайна. Тэгэхээр манай уулархаа хүнд үлдэрийн яам болохоор яг тийм машинлтын тухай хуулийгаа хэрэгжүүлэх шинээр тухай асуудлуудтай холбоотой бодлогыг гаргах тэр илүү төвлөрч ажиллаад уул нь бол боловсрол шинжилгээ ухааны яамны том асуудал л да. А гэхдээ манай яг салбарын одоо шинжилгээ технологийн сургууль, Монгол Улсын их сургууль, Герман Монголын хамтарсан сургууль, технологийн сургууль тий. Одоо бид нар дээр ирж уулц холгонд яг энэ асуудлыг тавиад дэмжээч гэсэн байдлаар бол ярьж байгаа. Тэгэхээр түрүүн сайдын ярианд дурдсан тэр Солонгос Монголын хамтарсан ховор металлын судалгааны төвийн нэг том функц нь их сургуулиуд дээр тийм мэдлэгийн бааз үүсгэх нэ гэж байгаа. За оюутлогоо болохоор бас геотехникийн буюу нөгөө хөдөлмөр аюулгүй байдалтай холбоотой тэр нэг уралт тэр бүх зүйлийг нь хариуцсан инженерүүдийг бэлтгэх ангийг үсгэхэд бас явж байна. Тэгэхээр ер нь бол бид нар боломжийнхоо хэрээр одоо дэмжиж ажиллаж байгаа гэж хэлэхэд болно. Бас нэг зүйл нь бол Орос Албаны улсад бас за 15 төрвөө уул нь бол 30 гэжсэн юм аа. Тийм яг манай хөндөлтрийн салбарын баяжуулахын чиглэлээр оюутнуудыг явуулъя гэд Орос Албаны улсын хамтаа яриад тэнцэнээсээ бас дэмжлэгтэйгэр бараг өчигдөр байна уу? Өчигдрийн өмнөх өдөр хичээлэн цахимаар хэлсэн. Тийм сургалтай байгаа. Тэр энэ асуудал бол их тулгамдж байна. Тэгэд яг зөв оюутнууд багасч байгаа нэг шалтгаан манай салбарын тийм сөрөг манай салбартаа холбоотой сөрөг хандлага их байгаатай холбоотой байна. Одоо магадгүй манай 10 жил төгсөж байгаа одоо тасралт төгсөж байгаа хүмүүс эцэгхи их харж байгаа. Тэгэхээр яг энэ салбарт манай салбарыг ингээд сөргөөр яриад тахаар нөгөө Монгол Улсын эдийн засгийг бүрдүүлж байгаа салбарт нь боловсөн хүч нь ингээд дагаад хэдэн жилийнхаа одоо нэг ч нэг өдөр шийдэгдэх асуудал шиг л та тийм 4 жил циклээр сурах хэрэгтэй юм чинь. Тэр ингээ яваанда багасаргаад одоо бол нэлийн том асуудал үүсчихсэн. Тэгэхээр одоо бид нар яах ёстой вэ гэвэл салбараа зөв ойлгох хэрэгтэй. Монгол Улс дуулархаан салбар хөгжих бүрэн боломж байна. Цааш нь зөв хөгжүүлээ, менежментээ зөв болгоё гэд. Тэгээ бас энтэй холбоотойгоор нэг орон нутгад амьдарч байгаа иргэдтэй нэг зүйлийг орд хэлээд байгаа. Тэр нь бол манай Монгол Улс 1997 оноос хойш шалтгаалтын тухай хуулиараа хайгуулын тусгай зөвшөөрөлт олгож эхэлсэн ба. Тэгээ өнөөдөр хүртэл олгосон хайгуулын тусгай зөвшөөрлийн тоог одоо хүчин төгөлдөр байгаа ашигналтын ашиглалтын тусгай зөвшөөрлийн тоотой харьцуулахад 100 хайгуулын тусгай зөвшөөрлийн нэг нь л орд болж байна. Тэгэхээр сая төрөний сайдын үгэнд гарсан 3.5% Монгол Улсын нутаг дэвсгэрийн 100% гэж үзэх юм бол 3.5% нь л хайгуулын тусгай зөвшөөрлөлтөй байна гэдэг бол тэндээс маш бага хувь нь
хадас хаас шүүлэхгүй юу болно гэсэн. 03 гэсэн үг те тэрийг ахид 100 тоохлоо 03 энэ л уурхаа байна л гэж байна. Тэгэхээр энэ их эрслийг үүрээд орж ирж байгаа хувь хвшлигээ. Тэгтээ тэргүй хуур металын салбар цаашаа өсөх нь тодорхой. Тэ энэ цахилгаан машин үйлдвэр. Тэр нь бол уурхаа хамгийн муухан юм байна, муухай салбар юм байна гэдэг ойлголт их төр байна. Тэг дээрэс нь манай салбарын их гадагшаа явж ажиллаж байна. Гадагшаа манай салбарт ороод ялангуяа ажиллаж байгаа залуучууд бол хурдан өсөж байна л та. Маш хурдан өсөж байна. Гадныхан томоохон уурхаанууд бол тэр манай залуучуудыг бол зодоо цотоод мөнгөөр зодоод аваа авчиж шít тэ. Бас нэг шалтгаан бас энд дэ байгаа. Тэр одоо нөгөө нэг юу яаж байгаа штэ яалтчгүй орон нутгийн тусгай хэрэгцээнд орсон. Яалтчгүй одоо тэр лицензээ цуцлахаас аргагүй компаниудад лицензээ цуцлах шийдвэрүүд гарч байгаа тийм. Энэ дээр яг уул уурхаан компанийнхаа эрх ашиг хамгаалах тал дээр яам ер нь яг ямар үүрэг гүйцэтгэдэг юм бэ? Ер нь яг энэ асуудал дээр бол ашигтмал газрын тосны газар тусгай зөвшөөрлийг олгосон гэдэг үднээсээ их их тохиолдолд тухайн компани шүүхтэд явж байгаа. Тэгэхээр ашигтмал газрын тосны газрын хууль хилцдээр нилээ их болон кейсүүд бол үүссэн. Тэгэхээр магадгүй одоо үед нэг хайвлын тусгай зөвшөөрөл аваад очиод ажиллаж байгаа газар орон нутгаас иргэдийн урлагийнхаа урлаараа ярилцаж чад хэрэгцээнд авчлаа. Тэр болохоор уулын төрийн шийдвэртэй одоо тийм тусгай зөвшөөрөл олгдсон байхад хойноос нь авах учиргүй тий. За ямар нэгэн байдлаар авчлаа гэхэд мэдээж гомдол үсэл ингээл явна. Энэ чигээрээ манай салбарын ажил удаашраад л явна. Тэгэхээр одоо бид нар ямар бодлого баримтлж байна гэвэл өөрсдийнхөө салбарыг зөвөр болгох хэрэгтэй. Тий одоо ер нь бол тэ ямар нэгэн байдлаар хууль бусаар орон нутгийн тусгай хэрэгцээг авахыг одол дэмжихгүй. Ийм мэдээж байр суурьтай. Тэгэхээр нэг ашналтмын тухай хуулийн шинжилсэн найруулга дээр бид нар бас энийг нэлээд сайнруулж өгсөн байна. Нэгэнт л олгосон бол төр араас нь одоо хамгаалдаг байх хэрэгтэй тий. Зүгээр л тэгэл олгочлоо гэл тэгэл чи өөрөө л уучраал тэр хаа хинтэйг одоо орон нутгтайгаа өөрөө уучраал, хуйлтайгаа өөрөө уучраал, одоо бусад юмтай өөрөө уучраал гэвэл энэ хөрөнгө оруулагч нар бол даахгүй л тий. Тэгэхээр бусад улсууд бол төр зөвшөөрөл олгосон бол ажиллах нөхцөл болцоор нь хангаж өгөх ёстой. Тэгэхээр энийг бол хуулинд нэлээд тусгаж. Дотоодын ч бэ, гадаадын ч бэ одоо энэ хөрөнгө оруулагчдыг бид нар одоо найдвартай түншин ихтгэлтэй одоо найзлан байх ёстой шүү дээ. Тэгэхээр сайн хөрөнгө оруулалтын тухай хууль бол буцаагдчихлаа, татагдчихлаа тийм. Энэ бол бас цаг үеийн олсон айгүй чухал хуулийн төсөл байсан гэж би өөртөө хараад байгаа байхгүй юу. Энэ дээр та бүхэн бас байр суурь. Тий яг одоо олон удаа байр суурь илэрхийлж байна л та. Тэгэхээр зүгээр товчгоо хэлэхэд бол мэдээж энэ хөрөнгө оруулалтын талаар их хурлын гишүүдийн болоод энэ өнөөдөр өгж байгаа бүх мессеж гадна талтай бол айгүй сөрөг байна. Тэ хөрөнгө оруулж байгаа хүн бүр энэ ярьж байгаа, хэлж байгаа, болж байгаа процессыг бүгдийг нь харж байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулна гэдэг нь юу гэдэг нэг 100 доллар оруулах гэгүй шүү дээ тийм нэг машин бодлооч авахгүйгүй энэ хөрөнгө оруулалт өөрөө тэр мэдэрж одоо цааштай олон жил өрөөж өгөх салбарт оруулж байгаа учраас маш анхааралтай ер нь энэ улс цаашаа яах ямар шоу одоо үзэл баримталтай байна их хурлын гишүүдийнх нь уур амьсгал ямар байна тийм ард иргэдийнх нь уур тэр энэ бүх зүйлд бол маш их сөрөг болсон саяны үйл ажиллагаа маш их сөрөг болсон нөөсш би одоо нэг талынхын зөв нөгөө талынх нь буруу гэдээ яриад байх уу гэхдээ ер нь бол уул уурхайн салбарт бол хөрөнгө оруулагч нарт бол маш их болгоомжтойг бол төрүүлж байна. Ер нь бол шууд бодлогын утгаар нь хэлэхэд бол тийм. Бодлогын яам ирсэн байгаа дээр бодлогын газрын даргаас асуулт асуу. Одоо бид нэр түүхийгээр нь эрдэс баялгаа гаргах уу, нэмүүртэг шингээгээд эцсийн бүтээгдэхүүн болгоо гаргах уу гэдэг сонголт байгаа шүү дээ бидний хувьд бол. Тэгээд одоо хөрөнгө оруулалтууд орж ирдгүүдэж тэр юм уу эсвэл бид нөгөө бэлэнчлээд хурдан юм аа гаргаад мөнгө эргэлдүүлэх гээд яваад байдаг тааш тэр юм уу. Ер нь энэ салбар боловсруулах үйлдвэр үзүүлүүд бас сайн хөгжиж чадахгүй байна. Ялангуяа одоо энэ сүүлийн үед ганга үйлдвэрлэлийн металлургийн үйлдвэрлэлийн нэмэгдвэл ядаж хадаасаач болтохоо дотооддоо үйлдвэрлэлийг бид нар яриад байгаа. Энэ процесс юм уу? Энэ үйлдвэрлэл ямар шатндаа явж байна? Энэ ер нь бодлогын яам дээр хахнаа явж байгаа ажил юм байна л та. За. Зүгэл асуулттай. Угаасаа үндэсний засгийн газар боловсруулах үйлдвэрлэлтэй хөгжүүлээ. Ойрын 30 жил бид нар ерөөсөө нэмэн өртгөх гэсэн мөтегтөн үйлдвэрлэж иж эдийн засаг маань зэрэгтэй эрчимтэй хөгжих юм байна гэдэг зорилтыг тавьчихсан байна. За, анхаачны нэгжин дээр гэдэг юм уу бодлогын анхаачны нэгжүүдэд одоо манай яам гэж бодох юм бол манай яам дээр тусдаа бодлогын газар хүртэл байгуулсан ажиллаа явж байгаа. За, тодорхой хэмжээний дотоод гадаадын хөрөнгө оруулагчдын санд болгосон төслүүдийг хэлэлцээд дэмжиж явж байгаа. Гэхдээ одоо түрүүн болсон үсний асуудал ярьж байгаа нь оюутан байхаас их сүлэл оюутны ширээн цугаас их сүлэл энэ уул уурхайн салбар чим агуу том салбар байхгүй. Том гэдэг нь юу гэсэн үг юм гэхэлэр маш олон шинжлэх ухааныг цогцоор нь эзэмшчихэд энэ салбарыг энэ мэрэгчлийг эзэмшдэг
төрөн хэлж чинь 200-аад хүүхэд эсэхэд 20 хүрэхгүй хүүхэд өгсөд байна. Ягаад өнөөдөр нөгөө ерөнхий уулсгалын сургалтын төвшин хангалтгүй болчиход байна. Тэгэхээр нөгөөдөл чи академик төвшөндөө очиж цаашаага хөгжих гэхлээр нөгөө мэдлэг нь гүйцэхгүй болох тэр сургуулиасаа хасагдаад байна. Тэ? Тэнцэхгүй сургуулаа төгсч чадахгүй байгаа даа гэх юм уу тэ. Тэгэхээр нийтлэг байдлаар одоо энэ олон нийт үзэж байгаа юм чи хүүхдэд чадваржуулах хэрэгтэй. Аль чадварлаг хүүхдүүдээ болж өгөөд энэ эдийн засаг авч явах том салбар руугаа чиглүүлэх хэрэгтэй. Дэм өгөх хэрэгтэй. Түүнээс тэр уул урхаа бүтэхгүй орон нутгад үржиж ийж нутгатаа нутгийнхантайгаа хэрэглэх ажил болно энэ төр гэж ярих хэсгүй байхгүй. Тэгэхээр энэ цаад утгаараа харах юм бол босруулах үйлдвэр чинь өөрөө хөгжихийн тулд зөвхөн энэ уул урхаахаас гадна бусад нутгийн төрөө хэлдэг бос салбаруудыг чинь бас хөгжүүлэх хэрэгтэй. Тэрний ойлголт, шинжилгээний ойлголтууд байх хэрэгтэй. Гэтэл босруулах үйлдвэр сая ярьж байгаа нь одоо энэ газрын авар хэлмэтгээд өнөөдөр технологи нь бүгд ноо хаав тийм маш нарийн төгсөлтэй технологи хүн болгон мэддэг сургууль болгонд заадаггүй уус холгон хөгжүүлж чадаагүй төгс болгож чадаагүй байгаа ийм салбар тийм гэтэл эрэлт хэрэгцээ нь ойрын жилүүд 40-50 дахин эрэлт хэрэгцээ нь өсчөөд байгаа бид нар аль болохоор богино хугацаанд энийг нөхөд гүйцэд чадвал манай эдийн засгт айгүй том хүч түлхэх хүч болох юм байна гэдгийг бид нар салбарын бодлогын яамны хувьд олж хараад төрүүлээд энийг хөгжүүлчихье дараад нь бас өнөөдөр зисийн эрэлт өнөөдөр дахиад одоо ойрын 2-3 жилийн дотор 20-30% дэлхийн зах зээл дээр согт утгах гээд байна. Тэгэхээр бид нар зисээ бас шухан шиг борлуулаад авъя гэсэн зорилт байгаа байхгүй. Тэгэхээр энэ болгонд бид нар яг хөөхдөр цаа ярьлаа дархан төмөрлөгийн үйлдвэр зис хайлх үйлдвэр эднэрийн барих тухай асуудлуудыг бид нар гадны нотны хөрөнгө оруулагчдад бас тавиад мөн сонирхсон этгээдүүдтэй уулзаад явж байна. Босруулсан буюу нэмэн үрдэг шингэсэн мөтелтгүүн үйлдвэрлэх нь зөв гэдэг нь тодорхой. Гэхдээ бид нар цааталт нь бас нэг юм харж байна. Түүн байгаль орчны тухай асуудал ярьж байна тийм. Тэр болгон чинь хэрэгтэйг нь аваад хэрэггүйг нь аян. Гэхдээ хэрэгтэйг нь ялгаж авахын тулд ямар нэгэн химийн бодис оролцоо хэрэг болно тийм. Тэр оролцоонд орсон химийн бодис чинь эргээд хэрэггүйгээсээ илүү бүр хортой юм болоод Монголын нутагт үлдчихвээ. Байгаль орчны сүтгчгүй гэдэг байдлыг бид нар онцгойлон анхаарч байгаа. Дээрээс нь бидний хамгийн чухал амин чухал хэрэгцээтэй байгалийн түүхийд болох нэг цэвэр усны нөөцийг мань энэ зэрэг байдалд оруулчихвээ, хамс тулчихвээ, тий, усгүй болгочихвээ гэдэг байдлыг бас их анхаарч байгаа. Тэгэхээр энэ асуудлуудаа өөрсдөө шийд. Дээрээс нь эрчим хүчний асуудал байна. Эрчим хүчний хангамжийг улсаасаа хангаж чадахгүй юм бид нар өнөөдөр. Ахуй хэрэглэнийхээ эрчим хүчийг тий, тодорхой хэрэглэнийхээ эрчим хүчийг барахгүй байж бид нар дээрээс нь тэр том үйлдвэрүүдийн эрчим хүчийг бид нар хангаж чадахгүй гэв үнэ л хэлж байгаа. Та нар өөрсдөө хөрөнгө оруулалтаа хийгээд эрчим хүчээ шийдчих. Усныхаа асуудлыг яаж шийдгэн тэрийг зөвшөөрчих тий. Тэгээд дээрээс нь түр чи хэлдэг технологийн асуудлыг байгаль технологид хоргүй хэрвээ хортой хайгдл үүсгэх юм бол тэрийг та нар Монголд уучлахгүйгээр өөрсдөө тэр үнэтэй юмтайгаа цуг аваа гарах боломжийг судлаарай. Энэ нөхцөлүүдийг хангаад ороод ирэх юм бол бид нар бүх төрлийн дэмжлэгийг үзүүлэх боломж байна гэдэг сануултыг тавиад явж байгаа. А гэхдээ дахиад хэлэхэд Монгол өөрөө яг энэ технологиг 100% өөрөө хөгжүүлээд гэдэг юм уу өөрөө үйлдвэр барай явах төвшөнд манай шинж тухайн судалгааны байгууллагууч манай одоо энэ бүтээн байгуулагч төрөнгө оруулагч гэсэн тэр төвшөндөө хүртэл арай л болоогүй. Гэхдээ удахгүй тэр төвшөнд очих байх гэж. Сайн мэндэ дараа хэлж байгаа зүгээр одоо гаднаас ирж байгаа хөрөнгө оруулагчид нар зис сайлуулах үйлдвэр дээр, гангийн үйлдвэр дээр хөрөнгө оруулах гэж байгаа хгүй. Тэгэхээр Монгол улсын тавьж байгаа шаардлага юу нэхэлэр цахилгаанаар шийдээ. Та нар өөрсдөө цахилгаан станц байраа. Усныхаа асуудлыг өөрсдөө шийдээ. За дээрэс нь тэр дагж байгаа одоо хорт боцсуудыг Монгол буршлахгүй шүү. Энэ гурыг сонсоод тэгээ нөгөө хөрөнгө оруулагч бол эргэж харьцахгүй байгаа хэвгүй юу? Энэ бол ер нь одоо жишээлбэл бид биш үү? Гадаадад очиод юугаа одоо нефтээ бид нар чинь зарах одоо хайлгамаар шүү дээ. Одоо нефт үйлдвэр барьж байгаа. Нефтийг одоо бид нар одоо тэр үйлдвэрийг хангах одоо нефт хайж олох хэрэгтэй. Тэгэхээр бид гадаад очиод тэрийг зарлж байгаа юм. Гэхдээ бид юу зарлж байгаа юм гэхээр роялти авна. Татвараа бүгдийг нь авна. Бүтээгдэхүүн авах гэрээ хийнэ. За тэгэхээр ийм улс бол дэлхийд алах. Тэр босод болсод яаж ийм гэхээр ориолт авахгүй эхний 10 жил. За татваруудаас чөлөөлнө. За бүтээгдэхүүн авах гэрээ бол хийнэ гэж байна. Гэтэл бид бол гуруулангийн аав. За бүтээгдэхүүн авах гэрээ хийн шүү. Манай ард иргэд эсэргүүцэж байна. За ориолти заавал авах шүү. Манай засгийн газар дэг шаардж байна. За бүх татваруудаа авах шүү. Манай сангийн амтыг шаардж байна. За тэгээ өнөөдөр одоо энэ метро чайныгаас өөр энийг даваад орж ирдэг. Манай газрын тас өөрөө тийм амар одоо албарлчих биш тий. Тэгэхээр энэ нь бол өөрө олон зүйлүүдийн тэг болж байна л да. Түүнээс одоо бидний энэ одоо засаг төрийн болоод одоо иргэдээс ирж байгаа дарамт шахалт гэдэг юм уу. Энэ зүйлүүд өөрөө
одоо энэ бодлогонд нөлөөлөд байгаа юм надад байна. Тийм учраас хөрөнгө оруулагч нар хоош ухраад байна. Түүнчлэн зөргөттэй хүн шиг энэ одоо хортой байцыг чинь бид зохицуулъя. А цахилгаанаар бид хангая, усаар бид хангая гэвэл манад хөрөнгө оруулагч нар хангалттай байна. Бид өнөөдрийнхөө байдлыг одоо сая манай энд үйл дараа хэллээ. Өнөөдрийнхөө байдлыг л бид тайлбарлаж байгаа. Нөгөө талаас энэ маань нөгөө нийгмийн захиалгач гэж хэлж болох юм тийм. Энэ нөхцлүүдийг бид нар өөрсдөө шийдэж орж ирч чадахгүй. Энэ нөхцлүүдийн бид нар ямар нэгэн байдлаар хүлцээ төлөйн зөвшөөрчвөл дараад нь өөрсдөө нийгэмдээ ард түмэндээ ямар харагдах уу тийм. Ямар хохирол үүсэх үү, ямар эсрэг үүсэх үү. Бидний санд бодит байдал өөрөлт юм байна шүү дээ тийм. Зүгээр нэг тэгж харагдах уу гэхээсээ илүү цахилгаан үнэхээр одоо өнөөдөртөө яаж байгаа вэ? Та бүхэн мэдчихсэн шүү дээ. Танаа дээрэл тасрахгүй байгаах та бараг. Бас бүх газар цахилгаанууд хязгаарлалттай. Өнөөдөр ийм байхад бид тэр зис хайлуулах үйлдвэр маш их бос хэрэглэн, маш их цахилгаан хэрэглэн. Гангийн үйлдвэр бүр их цахилгаан хэрэглэн. Тэгэхээр энийг шийдвэрлэх гарц гаргалгаа бодлогын ам гарах хичээж байна. Гэхдээ маш аажмаар урагшаа ахих. За өнөөдрийн ерөнхий сайд маань энэ асуудлыг бас нэлээд одоо тий одоо бодлогын хэмжээнд ярьж байгаа. Гэхдээ мэдээж хугацаа хэрэгтэй байна. Гадрын цэн үйлдвэр гэсэн дээр оёнх сайд энэ үйлдвэр маань анх ярьж байгаа хугацаанд ашиглалтанд орохоор байна. Одоо ер нь өөр шатндаа явж. Ер нь үйлдвэрийн ашиглалтанд орох хугацаа хойшлоод байгаа юм лээ. Тэгээ одоо бол 27, 28 гэхэд ашиглалтанд орчихосоо гээд надад хараа сууж байгаа. Тэгээ газрын төсний үйлдвэртэй холбоотой асуудал бол засгийн газрын хэрэглэх газрын яг харьяа. За манаатай холбоотой манай яам бол өөрөө таад бүгдээрээ мэдж байгаа геологийн суурь судалгаа. Нуу ашигналтнал нь хаана ингээд хайдаг явдаг тий. Уул уурхай олчхороо яах вэ? Яаж олборлох вэ? Хариуцлагачлах вэ? А тэгээ газрын төсний асуудлууд ингээд бас бүгд. Тэгснээ одоо түрүүн тань хэлсэн нэм үүртэг шингэсэн тэр үйл төсрүүлэх үйлдвэр асуудал. Тэгэхээр маш том дөрвөн салбарыг хамарч явдаг юм байна даахгүй. Тэг ингээд бүгд ингээд хоорондоо холбоотой. Тэгээ газрын төсний асуудал маань яг яригдних хэрэг хамгийн их хэрэгж байгаа зүйл маань мэдээж үйлдвэр. Тэг үйлдвэр маань ингээд яг одоо төлөвлөгөө хугацаанда ингээд орчосоо гэд хараад сууж байна. А манай яам бодлогоор юугаа дэмжих хэрэгтэй вэ гэх юм бол үйлдвэрт ашиглах хэрэгтэй түүхий тухай нийлүүлэх тий. Тэгэхээр нөгөө тэр салбарын хайгуулын хийхийг одоо дэмжих. Одоо ямар нэгэн байдлаар бодлогын бодлого гаргах. Тэгээд үзэнгүүт бас л нөгөө төрөнд байн байл хайгуул яриад байгаа хүмүүс хүмүүстэй дээ. Гэхдээ яг суур асуудал нь 27 онд үйлдвэр ашиглалтанд орлоо гэхэд нөгөө хэрэгцээтэй түүхий тус маань байна. Нэг сая 500 мянган тонн түүхий тус ашиглана гэж байгаа бол одоо бид нар бараг 400 мянгыг л гаргаж байгаа жишээтэй. Тэгэхээр одоо үйлдвэрээ арай гэж барьж байгаа үйлдвэрээ бүрэн гүйцэд ашиглаа. Дотоод тохой хэрэгцээг нь одоо хангая гэх юм бол түүхий тусныхоо гарцыг нэмэгдүүлэх хэрэгтэй. Тэгэхээр тэрэн дээр бас анхаарч ажиллаж байгаа. Тэгээд маань ашиглалтанд орчосоо тийм боломж бол байгаа шүү. Түүхийн тусаар хангах боломж Монгол улсад байгаа. Хайхал. Хайх хэрэгтэй. Хөрөнгө оруулах хэрэгтэй. Өрөм тавих хэрэгтэй. Яг нэг салбарын судлаачны хувьд нэг зүйл төр тав яригт холгомж байгаа эмзэг сонсготод байдаг маань усны асуудал. Сайн мэдээ дараа манаас хэллээ тий. Тэгээд яг манай яам дээр ашигналтын тухай хууль дээр яг манайх газрын доорх усаа ашигналтын тухай хууль дээр үндсний геологийн алба харьяална гэдэг нэг өгүүлбэр байдаг боловч усны тухай хуулийн дээр бол усны газарт гэдэг ингээд хоёр яам салчаад байгаа нэг асуудал байдаг. Тэгэхээр яг ус маань бол гадарга дээр байвал газар дороо байна гэсэн үг. Газар дороо байж л гадаргата их устай жилийн гарч ирэх ёстой. Тэгээд энэ маань бүтэн цикл. За тэгээд ус маань нөгөө давсгтай байхаараа хүнд өдөг учраас доошоогоо шингээд давстай унтанд хэрэглэж болохгүй усны давхарга гэж байна. Тэгэхээр яг энэ бүх мэдээллийг уулын усны судалгаагаа маш сайн хийж ийж нээж илрүүлэх хэрэгтэй. Тэгэхээр говийн бүсэд бас нөгөө уур амьсгалын бүгдээрээ мэдж байгаа учраас жаан гүн рүү явах юм бол яг тийм унтанд хэрэглэхгүй давсгтай ус байх ёстой байхгүй. Тэгэхээр бид нар одоо юм л бол манай салбарыг цааш нь хөгжүүлэх гэж хэлэнгүүт хамгийн амархан тоглож байгаа зүйл нь усны нөөц байхгүй. Тэг хин тэр цэвэр ус хэрэгтэй даа тийм. Тэгэхээр бас хүний унтанд хэрэглэхгүй үйлдвэрт ашиглаад дахин хэрэглэж болохоор усны давхаргаа нээж илрүүлэх ёстой. Тэгэхээр тэрийгэ хоёр байгальчны яам манай яам дээр угаасаа хуваагдсан байгаа асуудал учраас хаа хаанаасаа бүх одоо ажиллаж байгаа хүмүүс. Арын геофизикийн судалгаа хараад тэр бол усны хүмүүсээ өргөж үүлэх ёстой. Тийм. Тэгээ арын геофизикийн судалгаагаар цахилгаан соронзон гэдэг аргаар бол газрын доорх усны одоо хэмжээг гаргаж ирэх боломжтой. Тэр давстай юу, давсгүй юу гэдгийг нөгөө цахилгаан дамжигт хурдаараа гаргаад ир чинь. Тэгэхээр элементийг судлах та давхар. Тийм. Одоо хилзэнээс энэ онд энэ онд тийм ер нь баг энэ 7 хоногт тендерийг бид зарлах чинь. Энэ 7 хоногт цагаан сараас өмнө бид 30 тэрбум төгрөгийн тендер зарлж байгаа. Гэр нь Монгол улсынхаа бид нар бол болж өгвөл уянга сайдуучлаараа болж өгвөл одоо говь хээр талынхаа бүсэдэл судлахыг хичээж байгаа. За хоошоо бол тэр газар тариалаа илжүүлчлэл тэнд их том юм олтчул бас тийш шуурад
байх магадлалтай учраас бид ерөнхийдөө бол эхний ээлжинд байгаа мөнгөндөө тааруулаад говь тэр тал судалгаагаа хийх гэж байна. Одоо жишээ за уул уурхайн салбарын нэр хүнд нийгэмд ямар байна вэ? Энийг өсгөх хэрэгтэй байна гэж яриад байна шүү дээ. Жишээ нэг жишээ. За тухайн нэг сум орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэг гэж уул уурхайн компани татвараа төлөөд орон нутагт илүүчлэх чадахгүй тий. Энийг одоо яг энэ шинэ хууль дээр илүү одоо тодорхой байдлаар оруулж ирэх тийм заалтууд орж байгаа юу? Маш богинохи хэлээ. Маш богинохи хэлээ. Амнат одоо авж штэ. Амнат гэдэг чинь одоо маш том татвар тий. Одоо байгалийн баялаг ашигласны татвар. За энэ уул нь бол төсөвд ороод цалин бүнлүү болоод явах ёсгүй. Энийг уул нь ашиглаад ирээдүйд эсвэл том том төслүүд рүү хэрэглэх ёстой тий. Эний чинь бол одоо ер нь бол одоо ирээдүйд хадгалах ёстой шүү дээ. Өнөөдөр идээд дуучиж болохгүй. Энэ бол том одоо мөнгө шүү дээ. Тэгэхээр энэ амнатын орлогын одоо бид бол 20% аймаг орон нутгад нь зарцуулъя, 10% сумд нь зарцуулъя гэдэг заалтыг одоо хуулинд бол тусгасан. За өмнө нь бол одоо өнөөдөр ямар байна гэхээр 10% төвлөрүүлчихэд буцаагаад бүх аймагуд жиг тарааж байгаа. Бүх сумдууд. Тэгэхээр нөгөө ашиглаулж байгаа хүмүүс мэн өөрөө хөгжил байхгүй, нүдэн дээр нь баялаг нь урсаад байдаг. Өөрийнх нь амьдралд ямар ч нэлцэж байгаа юм байхгүй. Ингээл хилээр ингээл урсаалын миний амьдралд нэлцэж байгаа юм байхгүй, тэ. Тэгэхээр энийг бол одоо бодлогын хувьд шийдвэрлэх ёстой. Бид бол яг зүгээр гой гой тоо ярьж чинь өнөөдөр одоо уурхаа яам их гой гой. Тэгтээ нар дэргэдийн хаалгаар орох ёстой. За би яг их хурлын гишүүний хувьд хэлээ, тэ. Тэр ард иргэдэд хаалгаар орох юм бол үнэхээр одоо энэ зээлийн хүү бизнес эрхлэх таатай нөхцөлийг бий болох ёстой. Энэ Монгол банкны хүүг нэг талын хараа зөвхөн одоо валютын ан шиг одоо тогтворжуулна, буулгана гэдэг талаасаа биш. Одоо бизнес эрхлэж байгаа хүний тэр одоо ядаж өөрийгөө юм уу нэг 5 хүн цалинжуулаад аваад явах хэрэг тэр бизнес нь өөрт нь ашигтай байх. Тэгвэл өнөөдөр 25% хүү төлөөд тэр бизнес хийгээд ямар ч хэрэггүй шүү дээ. Тэгэхээр чи тэр өөрөө өөр салбар руу орж ин сул гадагшаа явж ажиллаж ин одоо амьдралтай одоо тийм ханд сэтгэл ханамжтай биш байна. Тэгэхээр тэрийг бол одоо бодлогоор шийдэх ёстой. Дүнс одоо төрийн гой гой тоонууд ингээл би телевизээр гой гой тоо яриад өсөлт яриад байгаа ч гэсэн иргэдийн одоо яг хаалгаар бол орохгүй байна л та. За энийг бол одоо би зөвхөн нэг талын хэлж ин тэ энэ бол одоо зээлийн хүү өндөр байгаа та шууд талбарт. Шатхан дээр бас мэлээ. Асуудлууд сүлээд арай орхон боллоо шүү дээ тийм ээ. Яг хаана асуудал үүсээд ингээд бас тухайн үед дуулаад авах шиг байна. Тийм тухайн үед одоо шатхан хомсцсан 11 сараас эхлээд 12 сар дуустал тэр үед за яг гол гол зүйл энэ би бол ярьсан. Гэхдээ хүмүүс бол сэтгүүлч нар гол зүйлийг сонсохгүй хизээ зүгээр болохгүй хизээ зүгээр болохгүй гэдэг нь чухал. Тэгэхээр хамгийн гол зүйл нь бол Оросын холбооны улс дэлхийд одоо хориг тавьсан тийм ээ. Одоо ганцхан Монголд биш. Тэр хориг өөрө 21 он үргэлжилсэн. Тэгээ энэ 20 одоо дэлхийд тэрээр байгаа. Монгол улс 21 оны дараа тэрнээс гарсан. Тэгэл тэр л өөрөө энэ одоо хамсцсан шалтгааны гол шалтгаан. Тэгээд яг уул уурхаа яа миний 100% хариуцдаг. Би гарч ирээд одоо юу гэдэг нь те одоо үнэхээр хэцүү байна гэх ярих хэрэг надад байхгүй. Тэгвэл одоо бүх хүн сандарна, бүх хүн банка дүүргэж эхэлнэ. Энэ бол өөрөө хамсцлаас илүү хамсцл болно. Тийм учраас уул уурхаа яа тухайн үед бол хангалттай ирж ийсэн боловч тэр 21 оныхон нөхөлтийг үүсэхгүй байсан. Тэгээ яг хав дэргэд очирсан. Гэтэ бид үн өсөхгүй байх бодлогыг бол уурхай яам засгийн газар хамгийн түрүүнд барьсан. Тэгээд цаашдаа бол ер нь энэ дашрын дэлхийд бол оо 92 гэдэг бензин мэн хоёр төрөл байгаа. Евро 92, инги 92. Ер нь манай оо инги 92-ыг хэрэглэдэг улс бол дэлхийд маш цөөхөн байна. За энийг бол сэтгүүлч нар та бүхэн өөрөө судлаад хараараа. Тэгээд энэ евро 92 лөө бол цааш одоо 4 5 жилийн дараа хүссэн хүсээгүй шилжих нь байна. Тэгэхээр энэ евро 92 бол ер нь машинда өөрт нь ч гэсэн хэрэгтэй чанартай арай төш баг зарцуулна. Өнөөдөр бараг 150 төгрөгийн зөрөгтэй байгаа. За бид энэ евро 92-ийн үнийг хүчээр одоо аж ахуйн нэгжүүдтэйгээр ярьжгаад 400 төгрөгөөр болгосон. 2540 төгрөгөөр зарагдчихаг. Тэгээ дизель дээр ч гэсэн ялгаагүй одоо евро 5 ангилын дизель төш ер нь хэрэглэх хэрэгтэй. Ялангуяа төрийн аж ахуйн нэгжүүд энэ техник технологид нь өөрт нь хэрэгтэй. Тэгэхээр энэ бол чанар гэдэг зүйл рүү бол явах хэрэгтэй. Тэгэхээр дизель төш нь үн ч гэсэн өнөөдөр 300 төгрөгөөр буусан.
тухайн үед яг одоо үн албаар хамсдуулж гин үн өсөх гин хамсдал албаар үүсэх гин гэхэл яг би нөгөө Орос албаны ус ганц нийлүүлэгч мэн Орос албаны ус шүү дээ. Тэгээ ер нь тэгээд хүмүүс хэлдэг яагаад бус тусаас авч болохгүй юм гэхээр закаас солонгосоос шаттаас гол шалтгаан нь үнтэй авч болно. Ямар ч асуудалгүй солонгосоос бид аваадэрч болно шүү дээ. Гэрээ хийгээд аваадэрч болно. Тэгээд л Орос албаны ус өрсөлдөх үн бол хэцүү. Орос албаны ус нь дэлхийд хамгийн хямд бүтээгдэхүүн нийлүүлж шүү дээ. Тэгэхээр тэгээ гол шалтгаан тэр яг бид нар хятадаас дизель төр шиг экспортлоод уул уурхай компаниудаа хангаж байна. Хаврын бүтээн байгуулалт удахгүй гэтэл ингээд цаашаа хэвэн байж чадах болоо. Дизель төр шиний үед бол хангалттай нөөцтэй байна. Ер нь хэвэн байж чадах уу гэдэг асуулт Орос албаны улсын дотоод асуудалас шалтгаална. Манай улсын үед бол 30 хоногийн нөөцийн савтай. 30 хоногтой бол одоо өнөөдөртөө бол бид 30 хоногийн нөөцийн хангалттай бүрдүүлсэн байна. Гэхдээ Орос албаны улсад асуудал үүсээд нэг 7 хоногт л энд улаан гэрэл асч эхэлсэн шүү дээ. Тэр нь зүгээр тэгээд ирээдүйд бид одоо том савнууд барих хэрэгтэй байна. Хоёрдугаар хятадаар дулсаас одоо ер нь ихдээ үнийн асуудал хамгийн чухал байна. Ард иргэдийн амжиргаа одоо тэр бензинд одоо үзүүлж байгаа тэр нөлөөлөлтэй одоо иргэдийнхээ амжиргааг дэвшлүүлэх хэрэгтэй, цалингийн дэвшлүүлэх хэрэгтэй. Тэр евро тав руу шилжих хэрэгтэй. Орос албаны улсаас авдаг хямд төршинд ингээ хараат байж болохгүй. Тийм учраас хятадын төрш рүү бид 5-10 хуваарч гэсэн шилжиж байгаа. Гэхдээ Евро 5 ангилын төлш оо 92 аваад ирэхээр энд бол зарагдахгүй байна л да. Тэгээс үүдээ яг иргэд энийг шахах гэж байна. За альбаар энийг өгөх гэдэг нь гэдэг юм уу? Одоо нөгөө тал одоо мань надад жоохон муу гэдэг юм уу? Намайг муухан харагдуулах гэсэн хүмүүс ч гэдэг юм уу? Засгийн газарт муухан харагдуулах гэсэн хүмүүс энийг бас их иргэдийн дунд тавьж байгаа юм уу байгаа. Гэхдээ би тэр бол одоо яг бидний хийх ёстой ажил. Гэхдээ Евро 5 би зүгээр энд ашрамд одоо хэлэхэд бол Еврото ангилын 92-ыг бол ирээдүйд одоо 3 4 жилийн дараа зөвхөн энэ бол зарагдах нэ. Евро 2 гэдэг бол зөвхөн Киргиз, Станы хэд улсад л байна. Орос албаны улсын цаг хязгаар бүсэд байна. За энэ бол ер нь аажим аажимар багаснаа гэсэн үг. Одоо яг нэг том сэдв сонсогч гэж магадгүй. Гэтэл иргэдийн донд зайлшгүй сонголт их шаардлагатай гарцсан чухал сэдв байгаад байгаа. Урана бид олборлох юм, атом ашиглах станц барих юм уу? Тэг юм бол энэ эрчим хүчний салбар ч гэсэн өөрөө асуудал болоо бид нар босод нөгөө үйлдвэрүүдээ хангах гэсэн боломжтой байгаад байдаг. Гэхдээ иргэдийн ойлголт байдгүй дандаа ус төржидэг. Энэ асуудал дээр олох ямар байр суурьтай байдаг. Уран. За, ураны гэрээний асуудал дээр бол манай яамны оролцоо гэх юм бол яг олборлох ашиглах гэмт яг том гэрээний ажлыг гараад идэх ажлын хэсгүүд гараа явсан. За манай яа мэдээж өөрсдийнхөө мэрэгжлийн хүрээнд одоо орж ажилласан гэрээнүүдээр байгаа. Гэрээнүүдийн бүгдийн сайн танилцаад өөрсдийнхөө сандлыг боловсруулад бол өгсөн байгаа. За ер нь бид нар юу гэж харж байна гэх юм бол дараагийн нэг том хөрөнгө оруулагч орж ирэх гэж байна. За тэгээ яг бүс нутгаа хараад үзэх юм бол Казахстан ураныг дэлхийн нийтэд нийлүүлж байгаа хамгийн том тоглогч нь байна. Бид нар яг газар зүйнхээ хувьд хажууд нь байж ч том тоглогч нь байх боломж нь байна. Яа болохгүй гэж бодож байна. Тэгээд яг тэрийг дэмжсэн байдлаар яаж гэрээгээ сайжруулах уу гэдэг дээр бол мэрэгчлийн бүх боломжит бага бүрдүүлээд тэгээд ажиллаад бол орсон байгаа. Шулуун хэлэхэд бол явах ёстой. Уул уурхай юм явуулах талд нь одоо 100% байна. Гэхдээ ажлын хэсгийг амар хэсгэлэн сайд ахалж байгаа. Тэгээд яг энэ чинь шар нутаг хүртэл боловсруулна. Шар нутаг хүртлээ бол ямар нэгэн хортой байдал бол маш бага, маш бага. Хажууд нь дэрлээд л их удаан унтчихдгүй юм бол тэ нэг өрөөнд их удаан байждгүй юм бол энэ бол маш бага гэдэг нь ойлгомжтой. Тэгэхээр шар нутгийн хэмжээнд бол бид одоо олборлоод экспортлох энэ талын бол 100% байна. За ямар нэгэн эсэргүүцэл байдгиймүү, ямар нэгэн байдлаар буруу ойлголт төрүүлэх гэсэн албай зүйлүүдтэй бол бид бол одоо уул уурхай юм бол хизээ санал нийлэхгүй. Одоо юу гэдгийг тэр талд нь одоо байхгүй. Бид бол олборлоод энийг бол одоо экспортлох нь зөвөө, энэ гэрээг чааш нь хийх нь зөвөө гэдэг байр суурьтай бол байгаа. Гэхдээ яг уу дотоодоос оч тэр нуугаад юу гарах уу гадаа даасч тэр одоо бас багсах хэмжээгээр тал шахалтууд бол засгийн газарт болоод уул уурхай яамд бол байгаа. Нэг асуулт асууж байгаа. Дараагийн хоёрт хаанаа бол бас л энэ нэг хөрөнгө оруулалтын тухай л яригдах байх л та. Тийм. Ер нь та манай майнинг вик гэдэг арга хэмжээ сая болоод өнгөрсөн. Тэр арга хэмжээнд дээр ирсэн гол зочныг бол сонссон байх. Тэр оюуд толгоо ордыг илрүүлсэн хүн байгаа. Тэр хүний ихтгэл дотор бол оюуд толгоо ор дангаар хязгаарч байхгүй. За юу гэх юм зүгээр нэг
энэ орд ингээл дангаараа байж идэх юм штэ. Ямар нэгэн хэлбэрээр цацарсан хоёр хавьд нь хоёр толгой байгаа. Тэрнээс ч том байхыг магадaltaа. Тэг хайж идэрүүлэх ёстой. Энийн хүрээнд бид одоо тэр агарынгийн офицгийн ажлыг сайн одоо эрчтэй хийх хэрэгтэй. Одоо орчин үеийн технологи бол өөрөө өдрөөс өдөрт одоо хамаагүй өөр болж штэ тий. Зарим тохиолдолд газрын гүн рүү 5 км ч орох боломжтой байна тий. Одоо нөгөө таньгэлсэн дроон, онгоц, сателлайт одоо юм л дагуул маань. Энэ өөрөө маш хурдтай ажлуудыг бид нар одоо юу гэдэг юм дэ социализм үед манай одоо ахмадууд маань гараараа одоо ингээ маш гэрха байдлаар ажиглаад ингээл 5-10 жил хийдэг тэр ажлуудыг 2-3 сарын дотор тэр гаргаад ирэх бүрэн боломжтой. Гэхдээ мэдээж тэр сандан судалгаагаар шууд явчих юм шүү дээ. Хайгуул мэдээж хийж ийж асуудлуудыг шийдвэрлэн. Тэгэхээр би бол оюу толгоорох уу орд бол манай говьд бол говьд ч биш те одоо манай одоо энэ Монгол улсад бол байгаа бид илрүүлэх ёстой. Бид гэхдээ яриад л байна. Яриад байна. Тийм учраас яриагаа багсгаад ажиллах хийх хэрэгтэй. Зүг бодлогоо одоо олон талаас нь дэмжиж түрээд явах ёстой. Тэгэхгүй бол тэгэл нийгмийн юм уу сошиалын уур амьсгалд хит их анхаардаг болсон байна. Тэр их хит их уншдаг. Би бол ер нь гээд тэгээд одоо яг харах хэвд хардаг. Тэгтээ бүгдийг нь уншдаг ч юм уу, комент болгоныг хардаг ч юм уу. Тийм хүн бол биш. Тэгтээ мэдээж одоо сошиалд байгаа иргэдийн уур одоо санал хүсэлтийг харалгүй яах вэ? Гэтэл хит тэр талд хөтлөгдөн гэдэг бол буруу. Улс өөрөө бодлоготой байх хэрэгтэй. Аа. Мин дээр дараа ашиг малтмалын тухай хэлдэр одоо сая ярьсан өөрчлөлтүүд ийм асуудлууд явж байгаа гэж ярьлаа. Энгээс өөр яг онцгойлох ямар өөрчлөлтүүд одоо орсон байгаа вэ? Гэхдээ бид нар юусоо хууль өөрчлөх болсон шалтгаан юу гэхээр түрүү чи яг яригдаад байгаа зүйлүүд л байна. Орон нутгаас ойлголцохгүй, хөрөнгө оруулагчдад ихтэй төрөхгүй байх тийм. Тэгээ эцсийн өрөө гэж нь бодтой харагдахгүй байна. Энэ юу вэ гэхээр ерөөсөө цогцоороо энэ эрхцүү систем маань доллолтой болчихжээ. Манах босод хуулиудтайгаа тоо болж уйлдгаа болчихжээ. Тэгээд эднэрийн хамгийн түрүүнд уйлдуулах хэрэгтэй. Бусад хуулиудтай, бусад эрх зүйн орчинтойгоо сайн уйлдаад нэгт болгоод тэгээд хөрөнгө оруулагч, засгийн газар, орон нутг гурийн хоорондын харилцаа дөрмөн тодорхой байх юм бол энэ дээр эхнээсээ төгсөл багтай, хоёрдугаар төгсгөлд нь энд нь бас гомдол багтай үлдэх юм гэсэн зарчмыг л барьсан. Гол хийсэн өөрчлөлт маань энэ. А энэ дээр зүгээр яхаа жижиг зэрэг одоо юу гэдгийг процессын шинжтэй саналуд хуулийн төсөлтөөр маань яваа. Жишээлбэл одоо яхаа ихлээр хамгийн томоос нь хэлэх юм бол бид нар өнөөдөр гадны хөрөнгө оруулагч хурд ирээд хайгуулын тусгай зөвшөөрлийг одоо нөөцийн батлуулж чад ашиглалтын тусгай зөвшөөрөл эзэмшигч болонгууд хамаг зовлонгууд нь эхэлдэг. Тэр ч төрийн байгууллага, тэр ч орон нутаг, тэр ч үгүүдийн хөрөнгө оруулагч гээд талтлын зовлонгууд эхэлдэг. Энийг нь бид нар ерөөсө урьдчилан шийдчихээ. Яг хөөхлөр ашиглалтын тусгай зөвшөөрлийг авах гэж байгаа этгээд нь бүх асуудлаа шийдсэн байх хэрэгтэй. Төрөн сайд бас ярьсан таавах асуусан хаалтын тухай ойлголт тийм ээ. Бид нар энэ чинь ийм байгааг ингэж авчаад эцэст нь ийм болгоод танд хүлээл гэж өгнө. Энийг цаарад нь цаанар ийм чиглэлээр одоо газар тариа дангаар гэдэг юм уу мал цуугаар эсвэл ажил жуулчлаар ингэ ашиглаарай. Тэр нь чадлахтай хөрөнгө оруулалтыг бид нар шийдээ. Тэгээд дараад нь энэ байгаа нөөцийг тийм өрөөшгтэй ашиглан орон нутгад нь тийм мөгөн өнтергээд бүх бичиг баримтуудаа бүрдүүлээд санхүүгийн чадвартай эдийн засгийн өөр ашиг гаргах чадвартай хариуцлагатай тийм хөрөнгө оруулагчтай л ерөөхдөө ашиглалтын тусгай зөвшөөрөл олгож тоглоё гэдэг зарчмыг ил барьсан. Амчхандаа гол өөрчлөлтийг хэлгээд өшөө өндөр юм бол үйл тээ. За 60 минут өндөрлсөн байна. Бидний ярилцах цаг дуусч байгаа. Гэтэ сайдаас сүүлийн ганцхан зүйлийг асууж маш товч хариулаад өгөөрэй. Салбар хөгжөлд нэр хүнд чухал. Салбарын нэр хүндийг яаж өсгөх вэ? Тэгвэл уурхаг хариуцч болох хэрэгтэй. Тэгээ би түрүүн хэлсэн бичил уурхаа гэдэг юм уу? Төвөөмөл тархацтай гэдэг юм уу? Тэ энэ зүйлүүдийг одоо замбраагүй яваад ирсэн бол энийг одоо их хомих хэрэгтэй. Энэ цаг үе бол өөрөө орчин үеийн нийцэхгүй байна гэдэг бол албан ёсоор хэлийг. Энэ бол өөрөө уул уурхаан салбарын нэр хүндийг маш их унаж байгаа. Товч яриа гэсэн учраас товч хэллээ. Өөр олон санаанууд бол байна. Мэдээж өөр салбарынхан их богинохан ярьсан байж манай салбар бол ярил маш өргөн шүүшүү тий. За баярлалаа их хүндэт үзэгчтэй. Бид 60 минутын тухай туршид 3 нэмэг хилцүүлэг уул уурхаан салбарын асуудлаар ярилцлаа. Анхаарал үзсэнд баярлалаа. Ө,
юу гэдэг юм өв соёл энэ болгоныг л одоо эргүүлж санад сэргэж тэгээд орчин цагтаа нийцүүлнэ л дээ тэр чинь хамаагүй ч одоо зүгээр байгаад авчихгүй тэгээд манайхан бол одоо бас юм хийж л байх шиг байна 10 дугаар одоо тодруулаад одоо шашныг нэлээ юу яа гэж яахгүй тэгээд сарын шашин бол одоо яриа байхгүй монголчуудын алил төр дээр үеэс хүннөөс нүг үеэс байт юм уу нэвтэрсэн тийм л юу л да шашин л да тэгээд тэрийн бас одоо жинхэнэ ёсоор одоо шүтэж бишрэх тухай асуудал бас дутуу байгаа шээ одоо ингэхээр нэг хань татж байгаа хамгийн эцсийн зэг дээр одоо юм уу төгсгөл зэг рүү орж байна эжинт хөрний түүхийг дарахлсан дан дэлхийн шаштрыг сануулж гойдог эрхэл хоёр цагаас элгэрэ нийлсэн Эртний алтан соён бон сахиж гойдог би монгол хүн. Монгол хүн гэдэг энэ ойлголт дотор цаавал нэг юм байх ёстой. Цаавал энэ дотор бид нэр шүтэхгүй юм уу? Нэг баримтлах юм олж авах ёстой л гэж бодоод байдаг хүний нэг л дээ. Яг л энэ асуудал дээр би энэ дан татчих. Өөрөө тээ. Болохоор